Hi guys, би энэ удаагийн бичлэгээр Солонгост зардаг зарим юмнуудыг идэж үзэх байгаа. Тэгээ сая дэлгүүр орчоод хүрээд ирсэн. Хэр их зайрмаг авсан бэ гэдгийг харуулъя. Тэгээд ийм их зайрмаг авсан юм байна. Нэг дөрөв. Зарим хүний дэлгүүрт би ороод ирсэн яадаг. Ер нь бас сая зарим юмнуудаа гарт тааралдсан болгоныг нь аваад ирсэн. Цэмхэр дөрвөн зайрмаг хийсэн байгаа. Бараг 10 хэдэн зайрмаг бол авсан байх. За би ийм хэмжээний зайрмаг авчээ. Тэгээд нэг нэгээр нь идээд үзэлцгээе. За эхлээд энэ зайрмагийг идэж үзье. Энийг би болохоор шоколадыг нь л мэднэ. Тэгээд зарим юм идэж үзсэн. Энэ болохоор Oreo-тай юм. Тэгээд 1-ээс 10-ын хооронд оноо өгнө. Тэр юм күүх тийм ээ. Тэгээд нэг гоё биш юм байна. Би цагаан шоколад нэг аймар дуртай биш. Тэгэхээр надад нэг таалагдахгүй. Тэгэхээр би энэ 10-аас 4 оноо өгнө. Дотор бүх юм байсан гэдгийг бодоод дараагийн зарим маань болохоор ийм загасны хэлбэртэй гадуураа ийм печеньерхүү юмтай. Энэ тэгээ шаржигнадаг гэнэ. Оо. Аймар гоё. Энэ нөгөө нэг гадуураа ийм талх шиг юмтай морооцког санагдуулж байна. Гэхдээ ер нь бол яг морооцкогийн амтай. Шоколад нь ч гэсэн яг адилхан амттай. Яг морооцко. Тэгээ дараагийнх нь болохоор ийм пижтэй. Анх удаа пижтэй зарим идэж үзэж. Ямар хах нь идэж үзэж. Нэг осон зарим гэж болов. Яг аймар ам цангасан үед энийг идэх хэрэгтэй. Энэ ихтэй аймар хэтэрхий чихэрлэг юм шиг амтагдаж байна. Хөлдөөцөн ундаа шиг л. Тийм аймар бол гоё биш. Тэгэхээр би 6 оноо өгье. Дараагийнх нь болохоор гүзээлзгэнэтэй юм байна. Аймар гоё мөртөж байна. Би ер нь гүзээлзгэнэнд нэг аймар дуртай байгаагүй. Тэгээ одоо бараг аймар дуртай болчиход байгаа. Гүзээлзгэнийхээ үрцэн байна. Нөгөөхийгөө бодвол хайв дээр юм байна. 8 оноо өгье. Тэгээ дараагийнх нь болохоор түрүүний анх идсэн Hershey-ийн шоколадтай Oreo юм байна. Би энэ дээр аймар хүлээлттэй аймар гоё харагдаж байна. Вау. За идэж үзцгээе. Өөрт удаан байлгацсан печень шиг амтагдаж байна. Яг ингээ хазагдахдаа яг тэгэж хазагдаж байна. Гэхдээ аймар гоё амттай. Аймар гоё амттай. Энэ болохоор би 9 оноо өгье. Би угаасаа шоколадтай юманд бүр аймар дуртай байхгүй юу? За дараагийнх нь ийм зээлзгэнэтэй тэгээ оранжтай юм. Энийг жоохон хүүхдүүд аймар их авч иддэг байх аа. Зургийг нь хараад. Воо, хэлбэрийг хар даа. Воо. Энэ бас амны цангаа тайлахын тулд авч идвэл гоё юм байна. Миний бодлоор энд болохоор гүзээлзгэнийхээ амт гэхээс илүү зүрчнийхээ амт нь илүү их байгаа юм шиг санагдчих. Гэхдээ аймар гоё амт юм. Би энэ лайк өгье. 10-аас 9 оноо өгнө. Дараагийнх нь болохоор Pepero. Pepero-г ер нь бүгд мэдэх байх. Печеньтэй тэгээ шоколадтай, олон төрөлтэй, самартай, сүүтэй, алмонд энтертэй олон төрөлтэй байдаг штэ. Энэ болохоор шаржигнуур гэнэ. Би энэ дотор талынх нь цагаан юм юусан амталж чадахгүй байх юм. Сүү юм шиг байна. Тийм ч муу биш. Гэхдээ тийм аймар гоё бол биш. Хазаад идэх юм бол дотор талынх нь ерөөсөө амтагдахгүй, гадна талынхаа шоколад тэгээ самар нь л амтагдаж байна. 10-аас 6 оноо өгье. Дараагийн ууттай заримэг. Черри тийм юм. Тэгээ ер нь бол компот аймар. Яг компот гэхээр яг черри л гэдэг тийм. Нөгөө Монголд улаан өнгийн ууттай нэг гунжганадаг зайрмаг байдаг штэ. Яг тэр амт. Мм. Яг тэр. Гэхдээ энэ черри хэд хэд бүхлээрээ идэм юм байна. Аймар аймар гоё юм байна. За дараагийнх нь болохоор минт choco. Минттэй тэгснээ шоколадтай. Хайрцаг бодол сон ямар ч гоё. Дээд талынх нь шоколадууд нь унтсан байна, үүрцэн байна, унаад байна. Идэж үзцгээе. Аймар гоё харагдах юм. Мм.. Буцааж хийж болохгүй болохоор би бараг идэж дуусгах хэрэгтэй маш. Хүйтэн байна. За, ямар ч ийм нэг зайрмаг байна. Дотор ингээд шоколадны хурцнууд нь байдаг юм байна. Гэхдээ энийг идээд байвал идэл аймаар санагдуулмаар юм байна. Би ер нь нийтдээ чихэр энэ тэр нэг аймаар дуртай биш. Гэхдээ энэ аймаар гоё амттай юм байна. Бид нар бүгдээрээ гоё амттай юм байна. А, түрүүний загастай шү крем гинэ. Энэ аим санаанд орчлоо. Ямар амттай гэхээр тэгж аймаар дурлаж идээд идээд гэж бодож ирсэн. Ийм гардаг даа тэр нэм дээр. Тэгээ тэрний амт л байх юм шиг байна. Идэж үзье. Энэ үнэхээр миний төрлийн зайрмаг биш байна. Цэцгээтэй зайрмаг би нэг аймаар дуртай биш. Энэ зайрмаг нэг аймаар дуртай биш. Тэгээд эндээс тийм амт аймаар амтагдаж байна. Гадна талын талхан л аймаар гоё амттай байна. Тэгэхээр би энд 10-аас 2 оноо өгье. Ийм зайрмаг байна. Nougat bar юм уу? Энэ нэг гоё амттай юм шиг харагдахгүй л юм да. Гэхдээ идэж үзье. 10-аас 1 оноо өгье. За. Ногоон цайны амттай юм байна. Ногоон цайны зайрмаг. Энэ хараа өнгө нь ийм гоё ногоон. Аймаар гоё ногоон. Sage green. Би гоё амттай гэсэн үгээ буцаалаа. Үнэхээр л ногоон цай. Тийм ч их таалагдсангүй, би энд 10-аас 3 оноо өгье. Эрдэнэ швэн. Эрдэнэ шин амт гэхээр аймаар сонин санагдаад байх юм. Эрдэнэ шин ингээ байна гэж бодлоо. Энэ үнэхээр миний төрлийн зайрмаг биш байна. 10-аас 1 оноо өгье. Шоколадтай. Энэ аймаар гоё хаа. Би нэг аймаар гоё гэж итгэж байгаа. Жоохон хайлтсан байна. Йоо, аймаар гоё харагдахгүй нү? Гэхдээ нэг сонио амт бас зэрэгцэж амтагдаад байгаа юм. Лагер дээр ингээд жоохон алхаа явж байсан чинь ингээд үхрийн бас үнэртсэн штэ. Шоколадны хараас тийм амт амтагдаад байх юм хамгийн хачирхалтай нь үхэр очоод баачаад гарцсан байна гэж байх уу гэж. Яагаад ч юм би тийм мэдрэмж төрөөд байна. Би шоколаданд аймаар дуртай болохоор 7 оноо өгье. Бангбаре гинэ. Юу гэсэн ч вэ? Энэ болохоор латте гээд алдартай чихэр уух юмны брэнд. Энэ аймаар гоё амттай хаа. Би уг нь ийм халбага авсан. Гэхдээ халбагаар идэхгүй шууд идчихье. Энэ яг тортны крем шиг амтагдаад байх юм. Идэж жоохон гэсээ зөөлөрсөн болохоор. Дотор нь ингээд юу байгаад байгаа байхгүй юу? Талх нь гэх юм уу? Би тэгээ энийг яаж гаргах юм мэдэхгүй байна. Ийм зайрмаг байна. Бүр нүртэл юм хөөрхөн цос. Талхан ч гэсэн гоё. Like. Аймаар гоё амт байна. Ер нь бол таалагдчих надад энэ амт. Тэгэхээр би энд 10-аас 10 оноо өгье. Ее. Энэ удаагийн маань бичлэг ингээд дуусч байна. Баяртай.